Та цахим журнал хөтлөхөөс өмнө дараах 3 алхам бүхий суур бүртгэлийг хийсэн байх шаардлагатай. 1-т ээлжит хичээлийн бүртгэл хийх. Аль бүлэгт хэн багш ямар хичээлийг, аль танхимд ямар хуваараар хичээлхийг бүртгэснийг ээлжит хичээлийн бүртгэл гэж системд ойлгоно. 2-т хичээл сонголтын бүртгэл хийх. Хэрв тухайн хичээл нь сонгон судлах төрөлтэй бол суралцагчдын хичээл сонголтыг бүртгэнэ. 3-т хичээл бүрээр сэдвийн сан үүсгэх. Бүлэг сэдвийн санг өртчлэн үүсгэснээр журнал хөтлөх үйл ажиллагаа илүү хялбаршина. Гэхдээ та ээлжит хичээлийн бүртгэлийг анг удирдсан багш эсвэл сургалтын менежер бүртгэхийг анхаарна уу? Хэрэв анг удирдсан багш ээлжит хичээлийн бүртгэл хийсэн бол сургалтын менежер баталгаажуулалт хийх шаардлагатай. Сургалтын менежерийн ээлжит хичээлүүдийг баталгаажуулснаар хичээл заадаг багш цахим журнал хөтлөх боломжтой болно. Суур бүртгэлээ бүрэн хийсэн бол тухайн бүлгийн хувьд эрс, багшийн тэмдэглэл хөтлөх, үнэлгээ бүртгэх зэргээр цахим журналаа хөтлөх боломжтой болно.